За манайхан сайн уу? Өнөөдөр бүр аяар гоё өглөө болж байна. Манай аав чийр Монголоос ирж байгаа. Тэгээд ээжтэйг болохоор өмнө уулцсан. Тэгээд аавтайгаа болохоор ерөөсөө уулзаагүй яг 5 жил болсон байна. Тэгээд би шүлтөө хоол тэгээд дээрээс нь нас бууц хийхгээд ингээд бэлтцсэн. Ерөөсөө итгэж чадахгүй байна. Тэгээд одоо байж байгаа явж тосон. За одоо цаг 3:10 болж байна. Тэгээд 4 цаг 5 минутанд онгоцно дууна гэсэн. Тэгээд одоо гэс хальтник нарны тас түрхээд крем түрхт юм билүү. Нөх амар нүрээ бодохгүй. Яагаад гэвэл манай аав намайг нүрээ бодцсон байхад дуугүй бодохгүй хараа хөөрхөн гэдэг тандаа. Бодохгүйгээр зүгээр нарны тас түрхээд тэгээд жоохон крем түрхчих гэж бодож байна. Тэгээд би одоо гэрээсээ гараа явж байна. Тэгээд энд ойрхон дэлгүүрээс аавч хоёртаа нэг цэцэг авт юм уу гэдээ явж байна. Тэгээд гадаас амар гоё. Одоо цэцэг авчаа тэгээд манай найз намаа гэрч аваад тэгээд бит хоёр явж тасна. Гэрхтэн ягаан цэцэг авч ирсэн. Тэгээд энэ удаа гоё улаан юм цэцэг авъя гэж бодоод улаан цэцэг авсан юм чи. Тэгээд блог хийж байгаа. Блог хийж байна. За, найзтай баярлаа. Ирж авт авъя гэж минь төсөж байгаад. Юу сүртэй. Хоёр одоо замдаа явж гээ. 18 минутын дараа очно гэж байна. Чи сайн уу гэхгүй мө зүлаа. Ийссэн. Одоо бод ирт онгоц нь бол газарцсан байна гэсэн. Гэрийхэнтэйгээ
Викторийн зөндөө гой гой юмнууд авчирсан гэдэг ийм гой Монголоос тавчиг тэгээ гой дээл нөгөө тэгээ хамгийн гой энэ самар арц тэгээ жицэрхэн аймс их мэркэл өшөө бас зөндөө цаанд юмнууд байгаа ийм гой гэр бас авчирсан байна ямаа наа ийм юмнууд авчирсан байна за бид гурав Сантатай зураг авах болох гэдэг тийм үү Я өнөөдөр хааж хэрэгтэй ганц тийм тийм шүү дээ. Чи тэгж байгаа юм уу таа? Чад яг тийм. Я юмнууд авцгаа. Та бичүүлэгч. Сайн уу бэрэж. За бүтээр явж манай иргэдэд үзэх спот явчих. Ахаад явчих. Автобусны цугчийн онцны бодлаа. Бид үүдээ уулзаад одоо 5 жил болж байгаа. Тэгээд амар хүүхэн жоохон хөвгтэйсэн. Амар өндөр болоод том болсон. Надаас өндөр болсон. Надаас нам хөрөг байгаа. Сураг байгаа. Та харна гэсэндээ амар баяртай байна аа. Австрал бүгд яг гэр бүлээрээ баг цуглаж байна да. Мөн ээж. Цаара бичлэг хийхгүй мө. Тэгээ цаач яа гэж. Үй тий биш. За бид нар одоо опера хаус руу явчихъя. Би өөртөө зөв хийж үзсэн шүү дээ. Марпа. Аа хоёр хаана вэ? Аа хоёр энд явчихъя. Монгол гэж үздэг байгаа. Хайртай хүмүүс байна.
уулзсны төлөө. Сүлэн дилбээ тэ. Тос мотгүй вансан руу цэцхий. За, наша тийм хараа. Мөнхрөн гэдэг.